Тань цэнд шогт зоригдоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж гэргий Болордоёа хүү Хоцвэр охин Анх буян амин эрдэнэраас аавдаа гэсэн хүндэтгэлийг зориулахаар залгаж байна. Аавдаа болон хандаа гэсэн хайртай гэр бүлийнх нь хүндэтгэлийг Эрхэм сайхан бахархал гэрийн кэмэр өрхийн тэргүүн Эрхэмсэг бахархал аавд нь ханьд нь уламжлахаар дахин залгаж байгаа. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварж байна уу? Аа, сайн байна, сайн гарч байна. Сайхан за Цэндэвшийн зориг мөн үү? Мөн байна. За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Үгүй ээ. За. Эхнэрийн болов. За, тэгэлгүй яах вэ? Амьдрал цөхрөхгүй байх бат итгэл минь. Аашийг минь олж тойлох ганхахгүй багана минь. Зүрхэнд минь улам нялгарах насны хань минь. Зүсээн гуньсан чиргэлэх нартын түшиг минь. Олон сайхан өдрүүдийг хамтдаа угтнаа хоёулаа. Он жилүүдийн уртад хөтлөлцөөд хөтөлнө ханьтайгаан. Өр чанарыг хань шуугианд жаргаж насалнаа хоёулаа. Үлдсэн бүхий л амьдралдаа үлгэр шиг жарганаа хамтдаа. Ханцан гэр орчлонгийн хамгийн эрхэм тэнгэрлэг заяа хангар сайхан ханьдаа ханцан гэр хорвоод миний бахархал болон мэндэлсэн баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Насны ганцхан хань минь нартын эрхэм түшиг минь чамдаа хязгааргүй хайртай шүү. Уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө гэж хүндэтгсэн таныг эргийгүүлэгч Болор Туяагаас тань мөн эрхэмсэг хиймэрлэг тэнгэрлэг аавдаа хайртай шүү ааваа. Төрсөн өдрийн баярын мэнд гэж таны үргэлжлэл хүү Хос баяр охин Анх буян амин эрдэнэ нараас нь аавдаа хайртай төрсөн өдрийн баярын мэнд ааваа гэсэн бэлгийг зориулжээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Тэгэхээр хайртай гэргийдээ хайлан үргэлжлэл үр хүүхдүүддээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, хандаа хайртай шүү. Үр хүүхдүүддээ хайртай шүү л гэж. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг зориулж өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Учирч надтай хорвоог туулахаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Чамдаа зориулж хэдэн үг холбон шүлэг болгон бичихье гэхлээр чамайг минь магтах үгс дэндүү цөөлөд болохгүй юм аа. Гэрт минь нөмөр, гарт минь түшиг, нэрэнд минь чимэг нэгэн биений минь хань болж яваа. Насан туршид намайг эвийг наран эдэл хань минь нартыг хамт туулах нэгэн насны хайртай хань чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хайртай ханьдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү бид нарвээс нь хослон жаргах хувь тавилангаар хонгор чамтайгаан би учирсан. Хоёр биендээ ижилдэн дассаар хос баган шиг амьдралыг урлсан. Түр төшгүй ачааг нуруундаа үүрсэн түшиг тулгуур болсон хань минь нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны үнэн хань чамдаа хайртай. Чи миний хорвоогийн хамгийн сайхан хань, хамгийн сайн аав шүү. Хангар сайхан бахархалдаа хязгааргүй ихээр хайртай баярын мэнд гэр бүлээс нь. За тэгээд орчлон хорвоогийн онцгой тэгш дэлгэр дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүл хайртай бүхэнд хүндэтгэн ерөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За баяртай, баяртай. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн дээдлэн хүндэтгэн зориулсан дэлгэр сэтгэлд гэрхий эрхэм үргэлжлэл өрстөн энэ ертөнцөд байж болох хамгийн дэлгэр тэгш жаргал бүхнийг дээдлэн ерөөн хүсье.